тэгээд ганцлах юм уу хэрдэн нэлтгэгчид та бүхэн танилцуулж байна. Мөн хэрдэн нийгэм соёлын антропологч мэрэгчлэгтэй Монгол Улсын соёлд Монгол Улсын их сургуулийн угсаатан судлалт түүхийн багш мэрэгчлэр 2008 онд төгссөн нийгэм соёлын антропологийн магистрийн зэргийг 2010 онд Монгол Улсын их сургуульд хөгжил судлалын магистрийн зэргийг Австралийн Мельбурний их сургууль тус тус хамгаалсан. Тэрээр Монгол Улсын их сургууль шинжлэх ухааны технологийн их сургууль 13 жил багш ирсэн бөгөөд одоогоор Монгол Улсын их сургуулийн антрополог, археологийн тэнхимийн ахлах багшир ажиллаж байна. Монголын антропологийн холбооны эрхийн нарийн бичгийн дарганы албан тушаалыг тоочдод тус тус хашдаг байна. Таныг интернет төрж байна. Амжилт хүсье. За. За, хоёрлаа. Нэгэнт намайг танилцуулсан учраас та би өөрийгөө дахин танилцуулах шаардлагагүй байх. За, өнөөдөр амралтын өдөр, тэгээд цаг цаваан зориулаад бас энэ нөхдийн маань нэлтгэл хийж байгаа үйл ажиллагааг сонирхож ирсэн. Та бүхэндээ бас баярлалаа. За, миний ярих сэдэв бол уул нь маш энгийн. Ойлгоход аюугаа амархан. За, кевчрээс хүмүүс тэр бүр ингэж хичээл зүтгэл гаргаж хийдэггүй гэдэг юм уу, тэ? Хийх гэж оролддоггүй гэх юм уу? Тийм зүйл юм байна мэл. Тэгээд амьдрал гэдэг өөрөө олон өнгөтэй, заримдаа одоо тэгээ тоглоомтой ч юм шиг, тэ шоколамтай ч юм шиг байдаг. Ийм амархан байсан юм уу гэж заримдаа боддог зүйлийг бид нар олоогүй мдээгүй байж байгаад өчнөө утсан байдаг, тэ. Нэг ийм сонирхолтой түүхтэй. Өөрөөр хэлэх юм бол хүн төрлөختө бол ус үндэстэн өөрсдийнхөө ялгааг хит их чухалчлаад, тэ. Хит их өөр зүйлээ толгоо мэдүүлж гэдэг юм, амаа мэдүүлж давхгаад эцэстээ яасан байх вэ? Магадгүй бид нар чинь бие биенээсээ өөр юм байна, ялгаатай юм байна, ондоо юм байна гэсэн нэг ийм байдалд хүрчээд байгаа. За, тэгээ энэ эргээд маш олон улс төр нийгмийн эдийн засгийн асуудлын үндэс болж байгаа тухай юм байна. Өндөр ингээд арчих уу, тэ? За, тэгэхээр та нар миний мэдрэгчлийг сая сонсчлаа, антрополог гэдэг. Хүмүүс бол илүү биологийн антропологоор нь бол сайн мэдчихэдэг. Хүнийг одоо цусыг шинжилдэг, тийм үү, одоо тэгэл янз бүрийн өвчнийг шинжилдэг ч байт юм. За, эсвэл Монголд маш их түгээмэл байгаа нь бол юу байгаа вэ гэдэг. Тэгэхээр илүү одоо булшнаас олдож байгаа олдвар, тийм үү, хүний эртний тэр яс зэргийг судалж үзээ. За, эртний хүмүүс хичнээн өндөртэй байсан эдэр гэдэг. За, нийгмийн олонх нь мэдж байгаа нь бол одоо Чингис хааны үед монголчууд ямар өндөртэй байсан юм бэ, те, нэг 165 орчим сантиметр байж байдаг гал тэгдэм үе мөрхүү зүйлийг та бүхэн сонсч байсан баг. За, гэтэл энээс гадна энэ одоо энэ номын гарчиг дээр бичсэн байгаа шиг одоо соёлын гэдэг юм уу, те, эсвэл нийгмийн антрополог гэж байна. Энэ нь бид нар бол хүмүүс гэдэг бол нийгмийн амьтан, та нар маш их сайн мэдж байгаа, те. Бид нар махтай цустай биологийн амьтан мөн. Гэвч нөгөө талдаа бид нар бас нийгмийн амьтан болж байна. Гэтэл хүнийг бас нийгмийнхэн талаас судлах боломж байдаг байх нь, тэ. Сэтгэл зүй, зам байдал, зан дадал, зуршил, тэгээ энэ нь эргээд хүнийг ямар хүн болгочоод байдаг юм бэ, тийм үү? За, жишээ нь монголчууд одоо хол замд явж байгаа даваа тааралтлаа зогсоод заавал нэг гурав тойроод чулуу шидэх ахшгүй байх, тэ. Магадгүй гадны нэг хүн харахад яагаа ингэж байгаа юм, тэ. За, яаж вэ? Монгол хүн магадгүй нэг эцэг эхээсээ, аав ээжээсээ, сургуулаасаа, хинээсээ чинь сураад хийгээд байгаа, тэ. Иймэрхүү үйлдэлүүд, илдэв зүйлүүд бол биднийг одоо монгол хүн гэдэг юм уу, хүн гэдэг юм уу болгож байгаа юм байна. За, тэгэхээр маш төвчтөө бол антрополог юу гэдэг вэ гэхээр энэ мэд соёлоодыг судалдаг. За, соёлоод гэдэг ингээ олон тоон дээр бичсэн байна. Магадгүй англи хэлний дүрэн мэднэрэн бол соёл гэдгийг ард заавал ийм олон тооны эс залгаж явах шаардлагагүй байх. Гэхдээ энэ Америкийн антропологийн эцэг гэдэг Франц Боус гэдэг хүн бол хэрэгэр ингэж хэрглэж ирсэн. Яагаан ингэж хэрглэсэн бэ гэхээр ерөөсөө соёл гэчих юм бол ганц тоо олцоод байгаа буюу ганцхан соёл байх юм байна. Яг тэр яг боосыг итвэхтэй судалгаагаа хийжсэн 1800-аад оны төгсөлд бол дэлхийд тахынд нөгөө колоничлол гэдэг юм чинь газар авцсан. За, барууны тэр соёл уламжлал бүх юмыг үнэн гэж үздэг. За, бусдын нь бол тийм биш. За, магадгүй одоо юу юм те, зэрлэг бүдүүлэг дорой муухай гэж үздэг ийм байсан цаг үе. За, тийм харин боос бол үгүй ээ, те, барууны соёл цаг магадгүй одоо цагаан арьстай хүний соёл, тийм үү гэдэг бол нэг л соёл, тэрнээс гадна өөр зөндөө соёлууд байна. Тийм учраас бид нар энэ үгийг, энэ үзэгдлийг олон тоон дээр тавьж судлах хэрэгтэй. Эдгээр бол тус тусдаа ялгаатай гэсэн юм хэлсэн байна.
За ийм ч учраас одоо та нарт би энэ Эрик Вольф гэдэг Америкийн антропологийн антропологчийн нэг үгийг ишлээд авсан байна. За антрополог бол одоо их утгачилж хэлэх юм бол антрополог бол хүмүүнлэгийн ухааны дотроос хамгийн шинжлэх ухаанч. За шинжлэх ухаан дотор хамгийн хүмүүнлэг гэж. Хүмүүнлэг байна гэдэг нь юу хэлж байгаа юм бэ гэхээр ерөөсөө альва зүйлийг нэн тэргүнд ойлгох хэрэгтэй. А түүнээс биш зөв юм юу буруу юм уу гэсэн үнэлэлт үгнэлт өгөх нь чухал биш. Тэ? За энийг бол тэр төрөө та нар угаасаа ойлгочих жоо. Яг тэлэр зүв буруугийн тухайн асуудал, үнэн зөвийн тухайн асуудал бол маш субъектив тэ. За ихэнхдээ л хэн нэгний сэтгэл хөдлөл магадгүй нэг таалагддаг юм дээр нь тулгуурсан байдаг. За ялангуяа энэ үед бол антропологт ийм хандлагууд ч гэсэн маш их байсан. Жишээ нь одоо боосын үеийн зарим антропологч нар бол хойд Европын хүмүүс, өмнөд Европын хүмүүс. За тэр дундаа бусад хүмүүсээс илүү ухаантай гэж бичижсэн байна. Тийм судалгаанууд хэвлэгдэжсэн тэ. Маш өгчлөлтэй. Яасан бэ гэхээр гавлын яс судалж үзсэн. За тэгээ гавлын яс нь том байна. Тийм үү? Хойд Европын шүү тэ. Том учраас одоо илүү ухаантай. За Арамслан Боос бол тэрийг бүгдийг дахин шалгаж үзсэн тэ. Дахин судалж үзсэн. Ерөөсө тийм юм байгаагүй. За тэгээд хин нэг нь том толгойтой байна гэдэг бол ухаантайтай нэг холбоо юм байна гэдгийг бол гаргаж ирсэн. Өөрөөр хэлэх юм бол тэр судалгааг хийж хэвлж хэвлүүлж байгаа хүмүүс юундаа автсан бай тэ. Тийм өөрийнхөө хувь хүний итгэл үнэмшилтэй автчих. Тийм үү? За тэгээд 700 800 оны анхны одоо биологийн антропологч эднэрийн танар судалгаа элдв юмыг харах юм бол одоо бол үнэхээр илэг гүшиж унмаар тийм судалгаанууд ч гэсэн байгаа шүү дээ тийм одоо тэгээд цагаан арьстай хүмүүс бол Адам явгаас өссөн. За одоо тэр хар бараа арьстай нөхөр бол магадгүй шампанзегаас уух гэдэг тиймэрхүү юмнууд ч гэсэн байгаа шүү дээ тийм. Ийм инэттэй инэттэй юмыг хүндрэлт хийжлээсэн л да тийм үү? Одоо ч гэсэн бид нар хийж л байгаа бах тийм. За тэгэхээр ингээд соёлын тухай хамгийн анхны тодорхойлтыг бол энэ Эдвард Тайлер гэдэг хүн энэ primitive culture гэдэг тийм эртний соёл гэдэг номоор өгсөн байдаг. Хэрвээ та нар англиар нь харж байгаа бол соёл бол ерөөсө бүх юм л гэж байгаа. Бүх юм. Ерөөсө бүгдийг хамарч чадна. Тийм учраас антрополог өөрийгөө маш товчхоноор бид нар соёлыг судалдаг буюу хүнтэй холбоотой бүхэл зүйлийг судалдаг аа гэж хэлж байгаа. За ямар давартсан, хөөрцөн одоо солиотой ухаан бай тийм ч одоо бүгдийг судалдаг гэж байна шүү дээ. Пэ гэж магадгүй зарим бодох боломжтой манай ойднууч гэсэн зарим нь гайхдаг. Гэхдээ энд мэдээж өөрийн гэсэн судалгааны арга зүй онл байгаа учраас бас хязгаарлал авчиж байгаа тийм. Хязгаарлалж байгаа. За энэ бол үнэхээр антропологийн асуудал нь уучлаарай энэ физикийн асуудал байна тийм гэж хэлэх бас боломж байгаа шээ тийм үү? Хаа замраагүй одоо ингэж судлах ийм боломж болцоо байхгүй байна. За гэхдээ та нар энэ дээрээс ихэнхийн ингээ харж байгаа бол мэдлэг, итгэл үнэмшлэл, урлаг, ёс суртахуун, хууль, заншил гэд тийм хүнийг нийгмийн гишүүн болоход шаарддаг чадвар дадал ийг л соёл гэж хэлнэ гэж хэлж байна тийм үү? Тэгэхээр яг миний түрүүний хэлээд байгаа шиг магадгүй гарт баригдахгүй байгаа тийм англиар ч юм бол intangible гэдэг ааш тийм үү? Тийм хүчин зүйлүүд хүнийг хүн болгож яадаг, нийгмийн гишүүн болгож яадаг. Бид нар заримдаа анзаардаг, заримдаа анзаардаггүй тийм. Ийм зүйлийг соёл гэж үзээд судалж байгаа. За судлагтаа яах вэ гэхээр антрополог бол өөрийнх нь бахархдаг нэг арга нь бол зөвхөн антрополог хэрэгэлдэг гэж хэлдэг байсан судалгааны арга зүй. За энэ нь бол англиар одоо participant observation гэж Монгол хэл рүү оролцсон ажиглах арга зүй гэж орчуулсан байна л да тийм. За одоо ихтэй бусад нийгмийн ухаанууд бас ийм аргыг ашиглаж хэрэгэлдэг болсон учраас одоо юу гэдэг юм зөвхөн антропологийн аргыг хэрэгэлдэг гэж бас өмчлөөд юм уу те нөгөө ясаа армалж байгаа банхар шиг доороо дараад байгаа гэсэн үг ус шүү тийм үү. За энэ яадаг арга вэ гэхээр хэрвээ чи аль нэгэн соёлын тухай те трапергийн одоо бүшмэн хүн гэж бай, тийм үү? Тэр хүнийг судлах гэж байгаа бол тэнтэйгэн чи аль болохоор л удаан хамт байх хэрэгтэй. Хил усын ямар ч дундын орчуулагчгүйгээр суралцах хэрэгтэй. Тэ? За тэгчээд яах вэ? Нөгөө хүнийг бийтер ойлгох боломжтой. Эхлээд чи магадгүй ихний сармар нөгөө хүн чинь чамайг хүндлээд зочин гэсэн учраас өөрийнхөө юмыг тэр бүр хилж ярьж яах гэж байгаа их гэж байгаагаа хэлээд байхгүй байх. А гэхдээ чи тэр хүнтэй жил боллоо, 2 жил боллоо гэхэд нөгөө хүн чинь чамд хилдэггүй мэй гэхэд чи зөндөө олон юм ин ажиглаад мэдээд авах боломж болцоо бүрдэнэ. За тэгэхээр ийм судалгааны аргыг ашиглаад тийм үү? За тийм янз бүрийн онлын харьцангуй дурдсан гонолтой байгаад за тэгээд хүн төрөлх дуус үндэстний ялгааг авч үзэх юм бол антрополог юу гэж хэлэх вэ? Мэдээж биднэрт тодорхой биологийн ялгаа байгаа. Тийм биологийн ялгаа байгаа. Гэхдээ бид нар бол нэг л зүйл гэдгээ бүгдрээ мэдчихэж байгаа тийм үү? Өөрөөр хэлэх юм бол хүн төрөлхтөө одоо нэг л зүйл тийм жижиг сажиг одоо магадгүй нендерталын үлдэгдэл гэн байж болно тийм одоо тэр сүүл далтайгаас олсон тэр Денисовын агуу гэдгээс
олдсон хүний үлдэгдэл байж болно. Гэвч бидний ерөнхийдөө л нэг цол те. Ямар ч асуудал байхгүй. За ялгаа гэдэг нь юу хэлээд байгаа юм бэ гэхээр та бүхэн мэдчихэе одоо Филиппиний тэр загасчд байгаа те. Усан дотор бүр 10 минут хүртэл амьсгалаанд хүчиж чаддаг. Би бол чадахгүй. Битггүй 1 минут болох байх. Яагаад бол надад тийм биологийн тасн цогцол тийм юм үүсч чадаагүй те. Гэтэл ландын нуруу төвдийн тэр хямлаа өндөр уусаар ямар ч хүчил төрөгчийн дутагдлалд орохгүй тэр хүмүүс торохгүй амьдраад алхаад сарлаг шигэ дэжээ дөшөө буугаад ингэ чадаад байна. Магадгүй би чадахгүй тийм үү? Гэх чишээ нь. За иймэрхүү ялгаанууд байгаа гэдгийг л хэлж байгаа болохоос биш. Хөө ордос өөр тийм үү те? Ийм ялгаа гэсэн санаа хэлж байгаа юм. За мэдээж ижил талууд зөндөө биднэрт байгаа. Та бүхэн мэднэ. Адилхан тийм үү? За үүнтэй адилхан соёлын бас ялгаа байгаа. Соёлын бас зөрөө байгаа. Ижил тал бас байгаа тийм. Тэгэхээр соёлын энэ ялгаа эдэр гэдэг юм бол яг л түрүүний тэр биологийн дасан цогцол гэдэг шиг соёлын ялгаануудыг нийгэм нь бүтээж идэг. Нийгэм бүтээж идэг. Англиар бол одоо social construction гэж хэлж байгаа юм тийм. Ямар нэгэн зорилгоор магадгүй зорилгогүй ч байж болно. За бүгд төр хамгийн түгээмэл жишээг авцгаая тийм. Олон их нэртэй соёл байна. Тийм. За магадгүй манайхны тоглолтгоор бол яасан гоё ингээд нэг хэрэгтэн бодож болно тийм. Гэтэл магадгүй зарим нь ямар баалаа заваарсан гэж бодож болно тийм үү? Ямар нэгэн үчиртэй болол тэр хүмүүс ч олон их нэр аваад байгаа болохоос биш. Энгийн бидний бодоод байгаа шиг тийм нэг мангартаа ч юм уу эсвэл дааш давшгүй сексийн дур хүсэлтэй дэй ч юм уу тийм. Тэгээд байгаа юм ердөөсөө байхгүй шүү дээ тийм. За түүнтэй адилхан олон нөхөртэй соёлууд гэж бас байна. Тийм. Бас л учир байгаа. Бас л учир байгаа. За тэгэхээр иймэрхүү ялгаа зөрүүнүүдийг байгааг хит их чухалчилж хит их улс төрийн үзэл сурталын ийм хүчний харилцаанд одоо power relationship гэж байгаа тийм оруулаад ирэхлээр л бид нар улс орон үндэстэн соёлын ялгаа хит анхаарад магадгүй зарим тохиолдолд дайсагнаад эхэлж байгаа. За бид нар хүүхэд байхдаа уншдаг байсан Гүлливери аялал гэдэг нэг уран зохиолын ном байдаг тийм. Тэн дээр нөгөө нэг авраг биетэн болчоод нэг улс төр очсон чинь нөгөө хоёр улс чинь байлдаад байгаа шүү дээ. Юунаас болж байлдсан бэ гэхээр үндгийг дороос нь хагалтах уу, дээрээс нь хагалах уу гэдэг дээрээ л хэрүүл хийгээ байлдаад байгаа. Тэгээ энэ бол шоктой инээдтэй түүх нь юу вэ гэхээр заримдаа хүмүүс иймэрхүү соёлын жижиг гээ ялгаа гэдэг юм үү те магадгүй чухал биш иймэрхүү ялгаануудыг бүр уг үндэснийх юм шиг магадгүй монголчуудын ярьдаар монгол хүн цусандаа ийм гэнэндээ ийм гэтэр гэж бүр цаашаа яадаг үү те байгалийн юм шиг тэгээ цаанаас өгөгдсөн юм шиг болгож итгэж түүгээрээ эргээд янз бүрийн асуудал тарьж идэг. За яагаад ийм өөр өөр байгаа вэ гэдгийг хэдүүлээ хэд хэдэн үндсэн зүйлээр сайн ярьчлаа. Энэ дээр бол заавал хэлж яриад байх шаардлагагүй бах. Соёл үнэхээр ийм онцгой өөр байгаа бол хэд хэдэн хүчин зүйлтэй байж болно тийм үү? Жишээ нь хүрээлэн буй орчноос болж болно. Тэ? Хүрээлэн буй орчноос. Жишээ нь монголчууд одоо ингээд мал маллж чинь тэ? Магадгүй энэ нутаг дээр бол мал маллах нь хамгийн тийм тогтвортой тэ? Ачхуун хөвшил байсан бах магадлалтай. За гэтэл одоо бидний сайн мэддэгээр яагаад тэгвэл тэр папон юу гимнэж байд юм уу? Номхон талын тэр арлын хүмүүс төмөр эргэлэхгүй шаркны шүд те одоо нөгөө аврага загасны те шүд эднэрээр сэлэмний ч юм уу хутганыхаа эриг эдэр хийгээд байгаа. Гэхдээ тэнд төмөр байгаагүй. Уус анханасаа тэгж хүн олзурлоо тавчих ордож байгаагүй. Гэх чишний те яагаад зэрлэг ирээ нөгөө зебра дах гэж байгаа шүү дээ те тэрийг тэр африкийн хүмүүс уналханд гашуулахгүй. Тэгснэ найшаа ирсэн чинь энэ Евроазид тий эртний тэр хадуу гашуулаад байгаа. Бас л учир байгаа. Тэр иймэрхүү зүйлүүд хүрээлэн буй орчны одоо тий экологийн ийм юмуд байдаг. А түрүүний миний ярьдаг шиг одоо social construction буюу итгэл үнэмшлэр бий болгодог бас ийм зүйлүүд байна тий. Ургац сайн авахын тулд би ургацынхаа бурханд яах ёстой? Илүү тахил өрөх ёстой. Инхэн илүү би ургац авахын баталгаа. За энэ бол иймэрхүү зүйлүүд байхын тийм үү. За тэгэхээр энэ дээр нэг бас ахаад нэг түрүүний Wolf гэдэг судлаачаас би ингээд ишлээд авсан байна. Айлч хүн төрөлхтний айлч соёл дангаараа оршиж байгаагүй. Орших бүр боломжч байхгүй. Заавал бусад соёлтойгоо харилцсан үйлчлэлд орж ирсэн. Тэ? Заавал орж ирсэн. Ингээд чиш тэр соёл бүтэж бүрлдэнэ. Тэрнээс дангаараа байгаад, тусдаан байгаад ингээд бүрлдэ бий болсон соёл гэж юусоо байхгүй. За яг үүнтэй адилхан антрополог бол юу гэж үздэг вэ гэхээр соёлтой соёлгүй иргэнсэн иргэншээг үгсэн ойлголт ерөөсөй байхгүй. Энэ бол бас л social construction. Хин нэгэн би магадгүй палантай нойлд бийцэж гэн. Тийм учраас би соёлтой өчи модон юм уу?
за чичдгүү соёлгүүдээ гэж л хэлсэн үзүүлэлт болохоос биш. Өөрөөр хэлэх юм бол яаж вэ? Тэр хүн өөрийнхөө соёлын шалгуураар бусад соёлыг харчичаа гэсэн үг тийм. Заавал тэгээд байх алгүй тийм үү? За иймэрхүү зөндөө олон зүйл байдаг учраас антрополог бол одоо үзлэр бол хүн болгосон соёлтой. Харин ч эсрэг юм ярина. Магадгүй хэн нэгэнтэй дэлхийд алдартай төгөлдөр хуурч тийм одоо хийлж болов антропологийн хувьд сонирхолтой үзэгдэл биш. Яагаад гэвэл тийм хүмүүс зөндөө байгаа. Харин хэн сонирхолтой вэ гэхээр намхан талаа нэг арлын мэдхгүй одоо бүрээч гэдэг юм уу юу гэж нэрлэдэг нэг хөгжмийг үлээгээ байж байгаа. Тэр нь одоогийн урлагийн хөгжмийн онлын ойлголтоор ямар сонин дуу гардаг юм бэ гэж бодогдохоор тэ хөгжим биш гэж үзэгдэхээр тэр нөхөр илүү үнсэнд. Яагаад гэвэл тэр хүний соёл утгагүй халуун болно. Тэ бид нар хэл мэдчихэж шээ 14 хоног тутам нэг хэл устж яадаг гэж манай хэл шинжилт байнга ярьж байдаг тэ. Яг тэр шиг тиймэрхүү элементүүд маш урт алга бол. А масын соёл болцсон гэж хэлж болохоор төгөл бүр урд дарддаг хүн, хийл дарддаг хүний уламжлал бол тийм амархан алга бол. За эргээд антрополог юуг юунаас татгалзаарэ? Юу чухал биш вэ гэдгийг сануулдаг гэхэлэр этносентризм буюу өөрийнхөө өксаг өөрийнхөө соёлыг мундаглаг гэж үзэхээс татгалзаа гэдгийг санал болгодог. Ингэснээс л болж соёлынхоо ялгааг ойлгохгүй маш олон хүмүүстэй маргаан мэтгэлцээ өрнүүлж байгаа. Юу? Монгол хүн лаг тий? Аа. Хятадууд тий. Бид нар бол хамгийн их одоо этносентризм буюу өөрийгөө лаг мундаг гэж ярьдаг энэ хүмүүс. Мэдээч чиний хувийн ихтгэл үнэмшил байж болно, ярьж болно. За гэхдээ энийг одоо тэгээ альбан маягаар болгоод тий. Ингээд ингээд цааш нь аваа явж болохгүй гэсэн. За дараагийн нэг чухал зүйл нь болохоор соёлын түгээмэл байдал буюу cultural universality гэдэг энэ ойлголтыг их чухалчилж үздэг. Соёл болгонд байдаг түгээмэл элементүүд бидэнд байгаа. Энийг анхаарч үзээрэй гэж байна тий. Жишээ нь альт соёлд хормын зан үйл гэж байна. Тийм үү? Альт соёлд нас барсан хүнийгээ үдэж гаргадаг оршуулгын зан үйл гэж байна. Альт соёлд тий шинээр төрж ирж байгаа хүүхдээ хүлээж авдаг ямар нэгэн зан үйл заавал байж таардаг тий. За дараа нь болохоор соёлын харьцангуй байдал гэдгийг онцолж чухалчилж үзээрэй гэсэн санаа. За энэ нь бол яг одоо этносентризмын их эсрэг зүйл тийм үү? Өөрөөр хэлэх юм бол Монгол хүн магадгүй тарган сайхан өөхтө хоньны махыг гой сайхан миний хамгийн дээд идэ гэж боддог байж болно. А гэтэл мэдхгүй одоо тий зүү мөрө даасан. За тэр попоны үг гэвнэнд жимсний сарсан баг байхаа гэдг нь бол хамгийн гой таатай сайхан хоол байж болно тийм үү? Өөр гэдэг бол зүгээр өөр л гэсэн үг. Тэ? Өөр гэдэг бол өөр л гэсэн үг. Энэ чамаас ухаантай гэсэн үг биш, чамаас дор тэнэг мангар гэсэн үг биш. Өөр гэдэг нь бид нар хүлэн зөвшөөрөх хэрэгтэй, тэ? Тэгэхээр антрополог арай өөр зарчим ярьж байгаа гэдэг анзаараа. Соёл бол өөр учраас зүгээр л өөр гэдэг нь хүлэн зөвшөөрөө. Аль нэгэн өөрийнхөө шалгуураар юм уу, бусдын шалгуураар тэрийг сайн муу гэж субъектив байдлаар битэн үнэлээч, тэ? Ингэх юм бол бид нар ус үндэстний ялгаа зөрөө гэдэг юмыг ойлгоод зэрэгсэн сайхан амьдрах боломжтой, тийм үү? За соёлын өөр ялгаатай байдал болгоныг гаж сонин харь гаригийн тийм үү байж боломгүй пү па гэж хамраамаан дарддаг зүйлээ гэж бид ойлгооч э гэж хэлж байгаа тийм мөн ялгаа байхгүй. За энэ хэрвээ ингэж ойлгохгүй байх юм бол бид төрөл бүрийн янз бүрийн ялварлан гадуурхалт гэдэг юмнаас ангид байх бүрэн боломжтой. Яагаад хин нэгэн хин нэгнийг ялварлан гадуурхаад байдгаа гэхээр энэ шин чанар дээр их тулгуурлаж төв гэж хараад байгаа. За ингээд хамгийн түгээмэл зарчим буюу хүнийг тийм альва ус үндэстний хүн гэдэг талаас нь л арах ерөөсөө нүцгэлж яагаад тийм үү нүцгэлж яагаад гэдэг нь одоо хувцсын тайл гэсэн үг шүү тэ бүх тэр чамд субъектив нөлөөх гээд байгаа ойлголтууд элдэв юмуудыг авч яагаад хүн гэж л хараа гэж хэлж байгаа юм тийм үү за ингэж чадах юм бол өөр өөрийн үндэстэй энийг хүндлэх боломжтой за соёл ус үндэстний ялгааг мэдрэх боломжтой за тэгээ зэрэгцээ инх тавинаар хангалттай сайхан амьдарч нийтийн сайн сайхан гэдэг байгаа яриад байгаа энэ нийтийн үнэлэмж рүү явах боломжтой маа гэсэн ийм илтгэл та бүхэнд хэлцүүлэх гэсэн байсан. За их баярлалаа.